На өөртөө тавьж нэрээ тогтоож өгөхгүй бол намаад л гэдэг байхгүй. Аршиг наамын За Монголын тусгай олимпийн хороо 2 өдрийн хугацаанд тамирчны мандлайлал гэсэн сургалтыг захин байгуулж байна. Би олон улсын тусгай олимпийн хүрээнд бол маш чухал сургалт байдаг. Гол утга нь юу юм гэхээр тусгай олимпийн тамирчид өөрсдөө манлайлагч болдог. За манлайлагч болохдоо залуу манлайлагчтайгаа нийлээд ингээд хоёулаа нийлээд нэг нь оюуны бэрхшээлтэй залуу манай тусгай олимпийн тамирчин, нэг нь манай залуу манлайлагчийн хоёр ингээд нийлээд одоо ер нь нийгэмд дуу хоолойгоо өргөх, залуучуудад тэгш одоо хүртээмжтэй нийгмийг бий болгох талаар одоо мэдээлэл өгөх, тэр битгий шийдвэр гаргагчид болон одоо хууль одоо өргөн барьдаг хүмүүс өөрснөө биеэрээ очиж тусгай олимпиада талаар, оюуны бэрхшээлийн талаар, одоо манлайлалын талаар, нийгмийн одоо шударга биш одоо байдлын талаар ингээд маш олон мэдээллийг өгөх зорилготой юм манлайлагчдыг бэлдэж байгаа. Манлал гэдэг нь ер нь манай тусгай олимпийн спорт төлөвлөлтүүд дээр үндсэн тамирчин болон дэмжин тамирчин, дэмжин тоглогч хүүхдүүд маань хамтран нэг баг болж хамтарсан спортын төрлүүд дээр одоо тийм болоо олон улсын тэмцээн уралдаанд хамрагддаг байгаа. Тэгээд энэ бүх тэмцээн уралдаанд аливаа баг тэмцээн уралдаанд одоо тамирчин дундаас манлайлагч тамирчин бэлтгэх, түүнийг одоо цааш спорт орн тууштай хичээлээ бусад хүүхдүүдэд тамирчдад ингээд тусгай олимпийн тамирчдад үлгэр дуурайл болох зорилгоор бид нэг юм тамирчны манлайлал гэсэн хүүхдүүдэд одоо олон арга зүй гаргаар ингэж өргөдөг байгаа. Тэгээд ямар ч үсэн энэ удаа аймаг орон нутаг Улаанбаатараас ингэж нэлээд 30 гаруй хүүхдүүд цугласан байна. Тэгээд хүүхдүүд маань залуучууд маань бие биенээсээ суралцаж, бие биендээ өөрсдийнхөө туршлагыг ярьж, бие биенээсээ одоо тэр спортын болон одоо амьдрал дахь тохиолдог, нийгэм тохиолдож байгаа тэр бүхэл зүйлийг хуваалцаж өнөөдөр нэг өдөр өнгөрөөцгөлөө.